Санаа та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Намааг Ука Төмөр гэдэг амжилтын тарин номын зохиолч. Амжилтын тарин ном Majestic дэлгүүрээр шинээр тавигдсан байгаа. Majestic дэлгүүрт очиод шинэ номын тасаг дээр очих бол амжилтын тарин номыг олж тэндээс худалдан авах боломжтой болсныг та бүхэндээ мэдэгдэх болсондоо би маш их баяртай байна. Тэгэхээр түрүүчийн бичлэгдэр би амжилтын тарин номын 1-р бүлэг болох амжилтын тарин ягаад амжилт руу чиглүүлдэг вэ тухай ярьсан байгаа. Хэрвээ та үзээгүй байгаа бол би доор линкийг оруулчихна. Тэндээс үзэж сонирхороо. Тэгэхээр өнөөдрийнхөө би бичлэгдэр амжилтын тарин номын 2-р бүлэг болох оюун ухаанаа дасгалжуулах гэдэг дээр би нэмж хэлэх зүйл байгаа. Тэгэхээр энэ оюун ухаанаа дасгалжуулах 2-р бүлэг нь Махатма Гандигийн ишлэлээр эхэлсэн байгаа миний дуртай ишлүүдийн нэг. Тэгэхээр би үүнийг та бүхэнд уншиж өгье. Эрэг бодол бодож бай, учир нь бодол үг болдог. Эрэг үг хийж бай, учир нь үг үйл болдог. Эрэг үйл хийж бай, учир нь үйл дадал болдог. Эрэг дадал эзэм биш, учир нь дадал хэвшил өөрийн үн цэнийг бий болгодог. Таны үн цэн таны хувь заяаг тодорхойлно. Махатма Ганди. Хүн бүр давмгаалжгүй бодлынхаа дагуу үргэлж хөгжин хувьсэж байдаг. Бид бол өөр өөрийнхөө бүтээгдэхүүн. Хаан юу хийж байгаа маань бүгд бидний бодлын үр дүн байдаг. Тиймээс бид бодлоо болгоомжтой сонгох хэрэгтэй. Харин сонгосон тэр бодлоо яаж цааш нь алдалгүй те өргөжлүүлэн бодох вэ гэдг нь бидний асуудал байдаг. Үүний тулд оюун ухаанаа дасгалжуулах маш чухал. Тиймээс энэхүү бүлгээс оюун ухаанаа дасгалжуулах талаар мэдэх болно. Амжилтын тарин бол оюун ухаанаа дасгалжуулах гол хэрэгсэл болдог. Тэгэхээр амжилтын тариныг тодорхой хугацаанд тодорхой хэмжээгээр татан хэрглэж өөрийн болгохын тулд бид 21-40 хоногийн турш тасралтгүй үрэх хэрэгтэй гэдгийг би энэ номон дээрээ бичсэн байгаа. А тэгээд яагаад 21-40 хоног тасралтгүй хэрэглэх ёстой вэ гэдэг хариултыг би өнөөдрийнхөө бичлэгээр өгөх хүсэлтэй байна. NASA-гийн 10 сансрын нисгчдээр туршлага явуулсан байгаа юм. Энэ 10 сансрын нисгчдэд бүх зүйлийг уруугаар харуулдаг тийм шилийг 24 цагийн турш 30 хоногийн хугацаатаар зүлгэж тэдний биед гарах өөрчлөлтийг судалсан. Нэг хэсэгтээ сансарт хүний биед гарч болзошгүй үр даврууд болох дотор муухай арилт эсвэл зүг чиг алдах зэрэг хандлагуудад тэ хүний бие организм хэрхэн хандах вэ гэдгийг судалжээ. Үүнээс юу олж мэдсэн бэ гэвэл маш гайхартай. Хүний тархинд бие организм тэр шинэ нөхцөлд дасан зохицох шинэ нейрал сүлжээ үүсч эхэлдэг юм байна гэдгийг мэдсэн. Энэ нейрал сүлжээний тухай номон дээр би амжилтын тарын номон дээр бас тодорхой оруулсан байгаа. Тэгэхээр энэ номноос унших боломжтой. Тэгэхээр энэ сүлжээ 30 хоногт үүсдэг гэдгийг гаргасан. Хэрвээ бид амжилтын тарыг 30 хоногийн турш уншиж өөртөө сануулгах юм бол үүний дагуу цоошин нейрал сүлжээ бидний тархинд үүснэ. Хамгийн гол нь 30 хоногийн турш тасралтгүй нэг ч өдөр алгасалгүй унших хэрэгтэй. Яагаад гэвэл энэ маш чухал. Нөгөө 10 сансрын нисгчдийн 5 нь туршилт хийж буй 30 хоногийн 15 дахь хоног дээр нөгөө бүх зүйлийг уруу харуулдаг шилийг тайлаад нэг хэн хоног үнжөөд эргүүлээд зүлэхэд 30 хоногоо бүр эхнээс нь эхлүүлэх шаардлагатай болсон байгаа юм. Тэгэхээр энэ юг хэлээд байна вэ гэвэл аливаа зүйлийг өөрийн нэг хэсэг дадал хөвшил болгохын тулд 30 хоног тасралтгүй хийх хэрэгтэй. Хэрвээ дунд нь нэг л өдөр алгасвал бид түүнийг бүр дахин эхнээс нь хийж эхлэхгүй юм бол хизээч бидний дадал хөвшил болж чадахгүй гэсэн үг. Тийм ч учраас ихэнх хүмүүс ямар нэгэн юмыг шинээр эхлүүлсэн ч гэсэн түүнийг цааш нь өргөжлүүлж чаддгүй нэг жишээ болж байгаа юм аа. Тиймээс бодол санаагаа өөрчлөхийн тулд амжилтын тарыг 21-с 40 хоног тасралтгүй хэрэглэх нь маш чухал. Тэгэхээр амжилтын тарины тусламжтайгаар хүссэн амжилтаа бүтээх аяндаа яг өнөөдөр гар. Хүс, хий, хөр, Ука Төмөр, Лос Анжелес.